Хамтдаа нэг тийшээ явж амрах уу? Хаашаа чи явах вэ? Азийн харгуй аяллын компаниас та бүхэндээ зориулж бэлэг бэлдсэн байгаа. Белиссимо сан сан сан. Би лав энүүгээр явахгүй шүү. Наашаа ирээрээ. Туймар гарлаа. Тэр тайвархайтай торхнууд. Арал харагдаж байна. Тэгээд бид эзэнгүй арал дээр ирчихээ юу? Би авдартай хувцас унаргаллаа. Хэмжээнүүд нь ч өөр өөр юм байна. 12 хүний хос. Би 13 дахь нь. Хэрвээ онгоц живээгүй бол бидэнд юу тохиолдох байсан бол? Бид энэ арал дээр санамсаргүй гарч ирцгээсэн. Хэн нэг нь биднийг хөнөөхийг завдсан боловч цэвэр тохиолдлоор биднийг амьд гарсан үгүйг шалгаж үзээгүй гэсэн байх. Хоёр дахь тохиолдолд бид аврагдлаа. Тэгээд 12 хүнийг хүлээж байсан арал дээр гараад ирсэн. Гэхдээ бид 13-лаа. Харин наадах чинь цэвэр тохиолдол гэдэг юм. Та нарыг хараад хэн баярлах юм бэ? Хэн? Энэ арал руу та нарыг найз нөхөд ажлын газрынхан төрөл төрөгсөд чинь илгээсэн үү? Та нар зүгээр л байхгүй. Мартагдсан хүмүүсийн арал. Бүгд намайг сонсоосой гэж хүсэх байна. Энэ арал минийх. Тун удахгүй боловсрол суваг телевизээр.